Заавал өөрийнхөө нүур царайгаар бичлэг хийж ярих шаардлагагүйгээр зөвхөн AI ашиглаж иймэрхүү бичлэг хийж болно. За, би өөрийнхөө мөрөөдөлд хэрхэн хувирснаа та бүхэндээ одоо танилцуулъя. Нас яваад ч дэрөө жоохон цэвэр агаар, цэнгэг ус, хөдөө талыг мөрөөддөг болчихжээ. Тэгээ мөрөөдлийнхөө нэг хэсгийг бас энд орууллаа. Сайхан байна. За, зөвхөн мөрөөдөл төдий зүүдэндээ л одоо магадгүй байж болох ийм гоё баатар эмийн дүрийг бүтээлээ. Чү. За, яг жинхэнэ амьдрал дээр нэг эрчүүдийг татаад байдаггүй л дээ би. Гэхдээ AI-аар болвол <laughs> энэ мэтийн залуучуудыг бол жинхэнэ араасаа умруулж зумруулнаа. Өөрийнхөө фантазлж байгаа ертөнцдөө ингээд сармагчинтай өвөг дээдстэйгээ сайхан гадил хувааж идээд сууж ич бас болохоор байгаа зү. Сайхан зүүд зүүдлээ сэрсэн юм шиг л боллоо. Тэгээ та бүхэн ч гэсэн энэ мэтийг хийхэд гүй мөн амархан гээд бод доо. За, тэгээд амжилт хүсье. Чат бичээрэй. Хүлээжээ..